Сайн байцгаана уу? Бүгдэнд нь өглөөний мэнд. Лайваараа бэлэн байгаа авто машиныхаа талаар, за бүгд лизингийн талаар бас мэдээлэл өгдөг байгаа. За түрүү чинь 5 дахь өдрөөс эхлээд манай 50 саяас дээш үнийн дүнтэй авто машины маань зээлийн хүү буурсан байгаа. 50 саяас дээш үнийн дүнтэй авто машинтаа бизнесийн орлоготой бол 8 жил хүртэлх хугацаагаар хүн 125% хүүтэй авах боломжтой байгаа шүү. Бас цалингийн орлоготой бол бүгдөө 30 сар байгаа хэвээрээ хуучнаараа байгаа. Цалингийн орлоготой ер нь бол автомашины зээл цалингийн орлоготой бол 30 сарын хугацаатай хүн 175 гэдэг бүр Монгол банкны цаанаас нь бодлогоор хязгаарлагдсан байгаа учраас бол урт хугацаагаар бол авах боломжгүй. За хишиг дээр жацхгүй өглөөний мэнд. За бат очир ариун сайхан өглөөний мэнд. Бүгдэнд нь өглөөний мэнд. Жалгач нар зам жоохон халтрагатай байлээ шүү. Болгоомжтой яваарэ. Аюулгүй бүсээ бүтлээрэ. Та бүхэн сонирхсан автомашин байвал асуугаарэ. Асуугаад мэдээлэл авч болно. Ямар төрлийн машин сонирхж байна? Манай дээр өнөөдрийн байдлаар нэг 140 ширхэг автомашин бэлэн борлуулагдчихээн. За дугаартай дугааргүй цоошин гих мэтчлэн. За шин 5 далууд удахгүй бас ирж байгаа 2021 оны 5 далууд маань бас захиалганд орсон байгаа удахгүй бас ирнэ шинээр ирж байгаа машин гэвэл за Японоос бол ерөнхийдөө бол тогтмол машинууд бол бууж байгаа суудлын зэрэг сонирхсан автомашин байвал асуугаад мэдээлэл аваарай. Та ямар төрлийн автомашин сонирхж байна уу? За бэлгүн сайн уу? Өглөөний мэнд. Гамбаа өглөөний мэнд. Сонирхсан автомашин байвал асуугаарай. Дугаартай дугааргүй за тэгээд зарим хүмүүс нөгөө ер нь цааштай бас авах гэж байгаа машинуудаа бас сонирхож болно шүү дээ. За би нэг ийм машин авах гэж байгаа шүү. Ер нь ямар шүү эдийн ч гэдэг ч юм уу тий. Тэмүрхүү асуултууд бол асууж болно. За тэгээд дугаартай машин ч гэсэндээ та бүхэндээ манайх мотор хороопонд жилийн баталгаа өгдөг байгаа. Мэдээж үйлчлэгээ бол бүгдийг нь хийсэн. Та шууд унаа явахд бэлэн байдаг гэдгээрээ бас давуу талтай байгаа шүү. За мэдээж хажууд Голомт банк байрлалд ажиллаж байгаа. Шууд автомашин үзээд банкар лизингээр автомашин сонирч уул шууд банктайгаа уулзаад явж боломжтой байгаа шүү. За Баатар сүх Toyota Alphard бол байхгүй Velfire бол байгаа. За очиад үзүүлье. Alphard-ууд бол байхгүй байгаа. Ер нь бол цагаан сарын дараанаас бол энгийн Alphard-ууд ирнэ. Hybrid Alphard ер нь л манайх борлуулахгүй байгаа. Энгийн Alphard-ууд бол ирнэ. Ерхэтэ гэр бүлийн хэрэгцээнд нэг машинууд маань ерхэтэ бол дулаархаар илүү борлуулагддаг. Тэр бор бенз дэлээ. Хитэн. За. Alphard-тай төстэй гэвэл Toyota Velfire байна. За, Toyota Velfire 2015 оны шинжлэгдсэн загвар. Шинжлэгдсэн загвар 2500 мотортой хайбрид. Дөрөв дугау хөтлөгчтэй. За цагаан өнгөтэй, цагаан шаргал салонтой. Үнийн хувьд бол 74 сая гэж байгаа шүү. За баги BT. Он залуу хараар байхгүй дууссан байгаа шүү. Цагаан сарын дараа ирнэ. За 4000 мотортой 100-тай бол байхгүй байгаа. 2700 мотортой 150 байгаа. За 130 литрийн банктай 200 байна уу гэж байна. За ер нь бол бүгдөө 130 литрийн багтаамжтай банктай байгаа. Зөвхөн Америк стандартын 290-ийн банктай байдаг шүү. Бусад нь бол бүгдөө 130-ийн банктай байгаа. За Toyota 5 богод мөнх хатаагаас гарсан дэрэгнүүд, Арабаас ирснүүд, Европоос ирснүүд бол бүгдөө том банктай байгаа шүү. За Prado-нуудаа үзүүлээд 200-нуудаа үзүүлье. За 4000-тай Prado сонирхж байгаа хүмүүст бас Toyota 4Runner санал болгоё. 4000 мотортой бензин автомат 3 дахь гинэний суудалтай 7 өнөө суудалтай 2014 оных Америкаас орж ирсэн галийн бичгтэйгаа байгаа. За тэгээд одоо юу гэдэг нь Кусундээ яг таарсан гэхээр Toyota Hilux-ийн Америк руу гаргадаг загвар Toyota 4Runner. Энийг гоё тоноглоод унал илүү мундаг. За тэгээд мэдээж 4000 мотортой шатхан баг зарцуулна, хот төр бүр баг зарцуулна. Ягаад гэвэл 2 дугау хөтлөгчдөр тохируулах боломжтой, 4 дугау хөтлөгчдөр тохируулах боломжтой мэдээж хөдөө гадаа явахд илүү тохиромжтой хот дотор бас нэвтрхи данхаагаад авахгүй бас яг го юм дунд гарын дунд зэргийн том оврын джип байгаа шүү. Та бүхэн бас сонирхоод үзээрэй. За явах үед ангийн хувьд бол яг л Prado 150 явах үед ангитай бол ижилхэн.
За тэгэхээр сэлбэг эднэр дээр бол ямар нэгэн асуудалгүй гэсэн үг. Үний хувьд бол 95 сая гэж байгаа шүү. Гэлийн бичгтэйгаа байгаа. Үний хувьд бол 95 сая гэж байгаа шүү. За 2000 Сэнт дизель 216 оноос доош номер аваагүй. За ер нь бол нөгөө одоо альбиасны дилер Toyota 5 боогод мөнх хада компаниуд Land Cruiser 200 оруулж ирдэг болсноос хойш ер нь гадаадаас ч тэр одоо Арабаас нэлээд зөөдөг байсан, Европоос нэлээд зөөдөг байсан 200-ууд маань ерөөсөө ирэхэ болцсон шүү. Тэр Галийн бичгтээ Монголд явгаа хуучин антай 200 ер нь бол ховор хаяал ганц хоёр ирж байгаа. Тэгэхээр ер нь бол дандаа Монголд явж исэн л 200-ууд борлуулагдана. Аа нугаар аваагүй гэвэл та бараг цоо шинийг л авах боломжтой. За эсвэл бүр захиалаад ч юм уу те Араб руу ч юм уу Европ руу ч юм уу захиалаад бас авах боломжтой шүү. Тэрнээс бол яг багт өмнөх онтой 200-ууд маань яг Галийн бичгтээ ер нь ховор байгаа. За энд 2011 оны Prado 150 байна. 2700 мотортой бензин автомат. 2700 мотортой бензин автомат. Галийн бичгтэйгаа байгаа. Үний хувьд бол 75 сая гэж байгаа. Жишээд бол та энэ машиныг лизингээр сонирхч бол урдчилгаа 20% гээд 15 саяг өгөөд за 8 жилээр хүн 1.25 гээд сард та нэг 900 мянган төгрөг төлөх юм байлээ шүү. Яг хамгийн уртаар нь аваа боломжтой үед бас ингээд шахаа төлөх боломжтой. За Prado 150 бол манад бол бас нэлээд шалгарсан машин тий. Үний хувьд бол 75 сая гэж байгаа. За яг энэ хоёр хоёлоо яг ижилхэн. За наадлийнхан болохоор 7 оны судалтай, цаадлийнхан 5 оны судалтай өөр бол ялгаа байхгүй. Үний хувьд бол 75 сая гэж байгаа шүү. За энд 2018 оны шинжлэгдсэн загвартай Prado 150 байна. 3000 мотортой дизель автомат. За альбиасны дилерээс гарсан дилерийнхаа бараг баталгаатайгаа байгаа. 20,000 авсан машин байгаа шүү. 18 оных үнийн хувьд бол 134 сая гэж байгаа шүү. Мэдээж зүү өрөөлтэй. За бэлэн байгаа 200-уудаа бүгдийг нь танилцуулъя шүү. Бэлэн байгаа 200-уудаа бүгдийг нь танилцуулж байна. Яг 200 сонирхж байгаа хүмүүс байвал бас хараарай. За 2014 оны дизель автомат VX High загвар 4500 мотортой V8 турботой 74,000 км явж байгаа. За, альбиасны дилер өсөн хит моторсоос гарч ирсэн хэрэг байгаа. Маш бага эдлэгтэй. Тэгээд гоё хар саар дөнгөтэй цагаан шаргал салантай. Үнийн хувьд бол 124 сая гэж байгаа шүү энэ машин. За, ажиллаад 2077 2008 оны 2009 онд орж ирсэн дизель автомат VX High загвар евро стандарт гадна талын фейслифт хийсэн байгаа шүү. Нөгөө он залуу болгоцсон байгаа. Үнийн хувьд бол 88 сая гэж байгаа шүү. 2008 оны 2009 онд орж исэн 4500 мотортой дизель автомат VX High загвар үнийн хувьд бол 88 сая гэж байгаа шүү. 0077 88 сая. За энд 2018 оны дизель автомат VX Medium загвар байна. За ижилхэн мөн 4500 мотортой V8 турботой 2018 оны хар өнгөтэй цагаан шаргал салантай дизель автомат VX Medium загвар. За Medium загвар, High загвар, VX R загвар гэд нэлээ олон ялгаануудтай байгаад байгаа. Тэгэхээр та бүхэн Land Cruiser 200 авах гэж бас сонирхоод үзээрэй. Үнийн хувьд бол 168 сая гэж байгаа шүү. Үнийн хувьд бол 168 сая гэж байна. За энд 2017 оны дизель автомат GX R загвар байна. Дизель автомат GX R энгийн загвар. За ямар гоё зэсэн бор өнгөтэй цагаан шаргал салантай. Үнийн хувьд бол 148 сая гэж байгаа шүү. Альбиасны дилерээсээ гарсан тэрэг байгаа. За энэ бас 1200 манай автомашины зүрхэнд орж ирж байгаа. Энэ евро стандарт юм шиг байна да. Дорд лого дээр нь шилэн болчихж байгаа. За энэ утгахгүй бас үнэн гарах бах. 8-аа тохироод үнэн гарах бах. Оо тийм байна. Евро 200 байна. Евро дизель 200 шүү. Евро дизель VX High загвар нь энэ 16 өмө хавцаа байгаа. Хар салантай юм байна. Удахгүй бас үнэн гарч ин үнэн гараагүй байна. За энд 2016 оны бензин автомат VX High загвар байна. Ийм гоё черри улаан өнгөтэй бор салантай. Альбиасны дилерээсээ гарсан дэрэг байгаа. За урд нүрийг бол сэтгэгийг бол солисон. За Aussie Obud тавьсан байна. Өвлийн дугуйтайгаа. Мэдээж бол бүх үйлчилгээ хийгдсэн 4600 мотортой V8 бензин автомат. Үнийн хувьд бол 168 саяас гэж байгаа шүү. Мэдээж төлбөрийн нөхцөлөөс хамаарат бас үнийн ярилцах боломжтой байгаа шүү. Яг энэ улаан машин дээр
Мэдээж бүх үйлчилгээ бол хийгдсэн. Та шууд унаа явахд бэлэн 2212 гэсэн номерт үнийн хувьд бол 168 саяас гэж байгаа шүү. За энд 2018 оны дизель автомат 4500 V8GX R загвар байна. Ийм гоё зисэн бор өнгөтэй цагаан шаргал салонтай. За зисэн бор өнгө ер нь 20 оноос 19 оны сүүлээс ирээрээсөө үйлдвэрлэгдэхээ болсон. Одоо зисэн бор өнгө бол ер нь дандаа өмнөх он байгаа. Одоо 20 он мон дээр бол ерөөсөй байхгүй байгаа шүү. Үнийн хувьд бол 168 сая гэж байгаа шүү. 35,000 км явсан. Альпиасны дилерээсээ гарсан, дилерийнхээ баталгаатайгаа байгаа автомашин байна. За энд 2018 оны дизель автомат VX High загвар байна. VX High загвар. Цагаан өнгөтэй, цагаан шаргал салонтай. Манайх нэлгэр нь гоё, совдон цагаан шүү. Совдон цагаан өнгөтэй, цагаан шаргал салонтай. Бас их гоё дугаартай энэ. За мэдээж Альбиосны дилер Toyota 5 богд мөнх хатаагаас ер нь бол гарсан автомашинууд байгаа. За зарим нь бол Европоос оржсан машинууд байгаа. Тэр нь бол бүгд нь хилээ хилээ явчихна. За тэгээ энэ бүтэн гадна талаа хамгаалтын хуулахтай байгаа шүү. Хамгаалтын хуулахтай. За энд Arctic гоё сафари хоолойг сольж хийсэн байна. За мэдээ VX Hyde бол байх хэвээр бүх юм хүз өргөчнөөс бус нь бол бүгдөө байгаа. За яг 200 авах гэж байгаа хүмүүсийн хувьд маш сайн судлаад яг өөртөө тохирсон 200-аа аваарэ гэж зөвлөмөр өгнө. Үний хувьд бол 188 сая гэж байгаа шүү. 18 оны дизель автомат VX High загвар. За энд 2019 оны 2020 оны 6 сард Монголд орж ирээд 7 сард номераа авсан. 40,000 км явсан. Бензин автомат VX High загвар байна. Хар өнгөтэй, сата хар өнгөтэй, бор салонтой 40,000 км явсан. Мэдээж Альбиасны дилерийнхээ баталгаатайгаа байгаа. Үний хувьд бол 255 сая гэж байгаа шүү. За манай дээр өнөөдрийн байдлаар бэлэн 9 ширхэг 200 бэлэн худалдаалагдаж байна. Land Cruiser 200. За удахгүй бас тавдлуудаа танилцуулна. Үүдэнд байгаа машинуудаа бас танилцуулчих. Өөр сонирхсан автомашин байвал Хариарууд байгаа. 2005 оноос 2009 оны хооронд Хариарууд байгаа шүү. Хариарууд үнийн хувьд бол 29 сая 500-аас 36 сая 500 гэж байгаа. Энтхий хэсгийнхаа машинуудыг үзүүлчихэд очиад бас дахиад Хариараадаа үзүүлнэ. Нөгөө талын хэсэгт бол махан байгаа. За энэ нараа Mercedes-Benz G63 EMG ирсэн байгаа. 18 оных удахгүй үнэ нь гарна. За тэр G маань одоо зарагдчихж байгаа шүү. Тэр G500 ирсэн. Тэр нь маань зарагдчихж байгаа. За G63 ирсэн байгаа. Удахгүй бас танилцуулга нь орчих бах. За энэ дараа Mustang байна. 2007 оны Mustang Монголд явж исэн 3600 мотортой бензин автомат. Үнийн хувьд бол 36 сая гэж байгаа шүү. Mustang байна. Audi Q5. Audi Q5 2019 оны Audi Q5 2000 мотортой 4 дугуй үйлчлэгчтэй Quattro. Үнийн хувьд бол 133 сая гэж байгаа. Үнийн хувьд бол 133 сая гэж байна. За энд 2020 оны цоошин автомашин байж гэн. За Morris Grange гэдэг ихэдээ Английн брендийн автомашин байна. За Альбиасны дилер бол Global Motors оруулж ирж байгаа. За манайх хамтын ажиллагааны зүгээс манайх бол автомашиныг бас борлуулж өгдөг байгаа. За та бүхэн бас Global Motors-с машин авах гэж байвал бас унжаага хуучин машинаа бас манай зөрүүнд өгөх боломжтой байгаа. За RX8 загвар маань юу юугаараа даваа талтай вэ гэвэл RX8 загвар маань ерхдөө Prado 150-тай ерхдөө илүү төстэй. За тэгээд 2000 мотортой, турботой, уршаа 6 араатай бензин автомат. Үн маш боломжийн 88 сая гэж байгаа. За тэгээд манайх нэлдэр фул опшн. Одоо 3 дахь игнэний судалтай, судал халаагч 360 камер гэх мэтчлэн. За лук, хаалга смарт. За 2 дахь хөтлөгч, 4 дахь хөтлөгч, залгадаг, салгадаг мост. Хойно бүр чулагтай. Үний хувьд бол 88 сая гэж байгаа шүү. Цоо шинэ машин 88 сая. Мэдээж үйлдвэрийн баталгаа 100,000 км-ийн баталгааг Альбиасны дилер нь өгөх байгаа шүү. Тэгэхээр та бүхэн бас цоо шинэ Morris Grange автомашиныг RX8 загварыг сонирхоод үзээрэй. За тэгээд 50 саяас дээш үнийн дүнтэй автомашины маань зээлийн хүү 1.4 байсан бол 1.25 болсон байгаа шүү. Удахгүй энэ самбраа солино. Урчлагаа 20% өдлөөд бизнесийн орлоготой бол хүн 1.25, 96 сарын хугацаатай, цалингийн орлоготой бол 30 сарын хугацаатай хүн 1.75 байгаа. За энд G500 маань 2020 оны G500 EMG маань одоо энэ маань борлуулагдж байна. Зарагдж байгаа. Одоо саяны G63 бас нэмэгдэж ирсэн байгаа.
удлуу бас танилцуулга нь оруулна. За энд 2020 оны Lexus 5-дал Superior загвар байна. 2020 оных Superior загвар. За манай дээр 6 ширхэг ирсэн, одоо ганцхан ширхэг үлдсэн байна. За ганцхан үлдсэн нь бас өмнөхүүдээсээ даваа талтай хаалгуудаа сордог байгаа. Дөрөв алга дөрүүлээ сорно. Хэрэгсэн ойдльтай гэх мэтлэн. За тарины дохионы өөрчлөлтүүд гарч ирсэн байгаа. Суд хэрэгсэн ойдльтай болсон. Хаалганууд сордог байсан. Тав дараа түүхэндээ хаалгаа сордоггүй байсан. За ер нь бол түүхэндээ баг ерөөсөө сордоггүй байсан шүү. Lexus 5-дал. За орсууд нэг хиймлэр механикаар нэг сордог болгоцсон байсан. За тэгээд хаалгаа сордог болсон байгаа. Хэрэгсэн ойдльтай мэдээж тав тух аюулгүй байдал бол мэдээж Lexus 5-дал бол номер 1. За Superior загвар нь байгаа шүү. Үний хувьд бол 435 сая гэж байгаа. Евро стандарт загвар байна. 435 сая. За энд 2018 оны Lexus 5-дал байна. Ийм гоё саарал тим титан өнгөтэй 2018 оных Америкээс орж ирсэн Гали бичгтэйгээ байгаа. Үний хувьд бол 289 сая гэж байна. За энд 2017 оны Lexus 5-дал байна. 17 оны 2018 оны сүүлээр орж ирсэн. Одтой цагаан өнгөтэй бор салонтэй. Үний хувьд бол 239 сая гэж байна. За энд 2016 оны бас Lexus 5-дал байна. Үний хувьд бол 235 сая. За сүүлд нэмэгдэж ирсэн Lexus 5-дал гэвэл 2014 оны 8 сард үйлдвэрлэгдсэн. Ирэхэд бол 15 ондоо орчин Гайлийн бичгтэй Lexus 5-дал байна. Манай хэрэглэгчдийн хамгийн дуртай загвар бас үний хувьд бол 175 сая гэж байгаа. Ер нь бол ийм тавдлууд одоо орж ихэн жоохон ховор. Ягаад гэвэл нөгөө татвар нэлээд өндөр төлдөг. Том мотортой. Аа тэгээд үйлдвэрлэсэн жилээсээ хамаарат онцгойгийн онцгой гэдэг ч юм уу те. Үний хувьд бол 175 сая гэж байгаа шүү. Үний хувьд бол 170 сая, 75 сая цагаан өнгөтэй. Цагаан шаргал салонтой. Үний хувьд бол 175 сая гэж байгаа шүү. За Sodom Bill-ийнх баяр сайн байна уу? Toyota Sai байгаа шүү. Toyota Sai цагаан өнгөтэй 2011 оных 19 сая 800 мянга гээд манай Автланд Эко салбар дээр байгаа шүү. Яг энд бол бэлэн байхгүй байна. За ийшлээд 2013 оны Lexus 5-дал байна. Хар өнгөтэй шаргал салонтой 13 онд орж ирсэн. Хар өнгөтэй шаргал салонтой. За манайх нөгөө нэг том банктай 130 банктай гэж хэлсэн байдаг. Энэ 130 банктай шүү. 130 банктай. Үний хувьд бол 128 сая гэж байгаа. Үний хувьд бол 128 сая. За манай дээр бэлэн бол 6 ширхэг Lexus 5-дал байна. 13 оноос 2020 оны хооронд байгаа. За 21 оны 5-дал бас 4 сарын сүүлээр бол ирчих бах тавдлуудаа ал захиалсан байгаа. За энд 2018 оны RX 450 байна. Hybrid RX 450. 450 гэрэ hybrid 350 гэрэ ингийн хөдөлгөөртэй олчж байгаа. За ийм гоё цагаан сата цагаан өнгөтэй 20 инчийн гоёмсог оботтай. За look бол дээшээгээ бүтэн шилэн байгаа. Мэдээж full option. Дөрөн судал дөрүүлээ хална. За энэ тараа урд камертай байгаа. Дөрөн тал камертай, 360 камертай. За лого шилэн байгаа. Урд хаад мэдрэгч автоматар зогсдог систем гэх мэтчлээ. Бас одоо манайхын хэлгээр бүр бүх тоноглол нь байгаа. Үний хувьд бол 159 сая гэж байгаа шүү. 18 оных Гэлийн бичгтэйгээ байгаа. За энд 2019 оны RX 350 байна. 3500 мотортой бензин автомат. 350 хайбрид энгийн болчихж байгаа. За сэдэг өөр болсон байгаа. За мэдээж урд саад мэдрэгч дээр бол бүгдөө байж байгаа. Цагаан шаргал салонтой маш гоё улаан өнгөтэй. Өнгөн нэстэй гоё ягаад. За ийм гоё цагаан шаргал салонтой цоо шинээрээ байгаа. 2020 оных үний хувьд бол 198 сая гэж байгаа шүү. За энэ дараа ийм гоё бас хар саарл өнгөтэй. Манайхны хэлдгээр асфальтан саарл өнгөтэй. RX 350 байна. 3500 мотортой бензин автомат. Үний хувьд бол 120 сая гэж байгаа шүү. 16 оных. За энэ бас 2016 оны RX хийм гоё шаргал өнгөтэй, шаргал салонтой. Үний хувьд бол 123 сая гэж байгаа шүү. RX 350. 3500 мотортой бензин автомат. Мэдээж бүгдөө дөрөнд гоотлогчтой байгаа шүү. За он залуу бол 4 ширхэг байна. За өмнөх оных бол бас 3 ширхэг байгаа. Би бас удахгүй очиад үзүүлнэ. За энд Toyota RAV4 байна. За энэ машин ямар машин бэ гэж асуудаг. Энэ RAV4 шүү. Шинжлэгдсэн загвартай RAV4. 19 оноос
Нилээ олон өөрчлөлтүүд хийгдсэн байгаа. Равдруу, салаандаач дээр, гадна талдаач дээр. Өмнөх равдрууд бол илүү урт болсон байгаа, илүү өргөн болсон байгаа. За тэгээ 2400 мотортой мэдээж шатхан бол маш бага зарцуулна. За 2019 оны загвар шив энэ 200 км явсан. Энэ барууд цоо шинээрээ байгаа автомашин. Үнийн хувьд бол 89 сая гэж байна. За энд урд лого шилэн байгаа, урд саад мэдрэг, цагаан зураасны мэдрэгч. За талин дээр машин гүйцэтгүүлэхэд тохиогддог систем гэх мэт чинь. Айл бодлолтой бас мундаг мундаг технологи системүүд бас хийгдсэн байгаа. Үнийн хувьд бол 89 сая гэж байгаа шүү энэ RAV4. За ийшээ Volkswagen Touareg байна. За цагаан Touareg бол борлуулагдсан байгаа. 3600 мотортой бензин автомат Америкээс орж ирсэн. Гэхдээ юм бичгтэйгаа байгаа. Үнийн хувьд бол 65 сая гэж байгаа шүү. За ийшээгээ түрүүн GLE-ийгээ танилцуулчих. За Mercedes-Benz GLE ерөнхийдөө бол ML-ийн 16 оноос хойш гарч ирсэн шинжлэхэн загвар. ML загвар маань 16 оноос GLE загвар болсон байгаа. За гарсан даруйдаа дунд гарын джипний илүү тансаг зэрэглэлийн илүү сефти аюулгүй байдал талдаа шагнал авч исэн машин. Ерөнхийдөө дунд гарын джипэнд ер нь бол тансаг зэрэглэлийн гэдэг бол ховор байдаг. Тансаг зэрэглэлийн гэдгийг бол GLE анх шагналыг авч исэн юм билэ. 3500 мотортой 4 дугау хөдөлгчтэй бензин автомат. Үнийн хувьд бол 138 сая гэж байна. За GLC байна. Зөвхөн 16 оноос үйлдвэрлэж эхэлсэн. Хотодч төр, ойр зооч явахч төр илүү өндөр, илүү бас данхаагаад ахгүй хитрхи том биш, хитрхи бас жижигхан биш. Илүү бас гоё загвар. Манай бүсгүйчүүд залуучууд бас нэлээд сонирхох GLC 300 3000 мотортой формат 4 дугау хөдөлгчтэй. Үнийн хувьд бол 130 сая гэж байгаа шүү. За BMW 4 сер байна. Купе загвар байгаа. 4 сер купе загвар. 4 сер Монгол төрн жоохон ховор байдаг. Хоёр хаалгатай купе загвар цагаан өнгөтэй улаан салонтэй. Үнийн хувьд бол 59 сая гэж байгаа шүү. 2014 оных. За энд 2018 оны Mercedes-Benz E-класс байна. 4 дугау хөдөлгчтэй E200 18 оных. Альбиасны дилер болох MSM-с гарч ирсэн. Бензиг бол MSM оруулж ирдэг. Үнийн хувьд бол 169 сая гэж байгаа шүү. 8000 км явсан. Дилерийн баталгаатайгаа байгаа. За энд 2016 оных. 2017 онд орж ирсэн бас E-класс байна. E-класс E200 форматаг. Үнийн хувьд бол 110 сая гэж байгаа. За энэ Toyota Velfire байна. 2015 оны Toyota Velfire үнийн хувьд бол 74 сая гэж байгаа шүү. 2500 мотортой hybrid үнийн хувьд бол 74 сая. За ажлаад 2014 оны Toyota 4Runner байгаа тий. Үнийн хувьд бол 95 сая гэж байна. За ажлаад 2016 оны 2019 онд Альбиасны дилер Монисос орж ирсэн Y61 байж гин. Үнийн хувьд бол 100 сая гэж байгаа шүү. Дизел механик 3000 мотортой стандарт загвар. За бизнес эрхлэгчид байгууллагууд бас нэлээд сонирхох байх. За тоноглож унах гэж хүмүүс байвал бас сонирхох байх. Үнийн хувьд бол 100 сая гэж байна. За энд бас Y61 байж байна. 2011 оны 2012 онд орж ирсэн Y61 4800 мотортой бензин автомат. Үнийн хувьд бол 58 сая гэж байгаа шүү. За хараар үзье гэсэн хүмүүс очиад хараар үзүүлээ. За хараар бол 5 ширхэг бэлэн худалдаалагдчих юм манай дээр. Он залуу хараарууд бол бүгдөө дууссан байгаа. Цагаан сарын дараа бараг буучихоо. Өнөр ийм RX ирсэн шүү нэрээ. Зүг өрөөлтэй. Яг хараарын нөгөө нэг Америк руу гаргадаг загвар Lexus RX 400 hybrid ирсэн байгаа. 5 оных болохоор бас татвараас нэлээд өндөр төлсөн баг. 2005 оны hybrid 4000 мотортой hybrid шүү. Зөв өрөөлтэй. Үнийн хувьд бол 38 сая гэж байгаа. Үнийн хувьд бол 38 сая гэж байна. За ээжлээд 2010 оны hybrid хараар байна. 3300 мотортой full time-тэй. Үнийн хувьд бол 36 сая. За ээжлээд 2005 оны hybrid хараар байна. Үнийн хувьд бол 29 сая 500 гэж байгаа шүү. 3300 мотортой hybrid. За ээжлээд 2011 оны hybrid хараар байна. 3300 мотортой 11 оных 36 сая 500. 2011 оны 2400 мотортой урд хөдөлгчтэй энгийн хөдөлгүүртэй хараар байна. Үнийн хувьд бол 36 сая 500 мянга гэж байгаа шүү. За энэ дугаартай RX орж ирсэн байгаа. Удахгүй бас үнэн гарчих واخ. За энд 2009 оны 2019 онд орж ирсэн 204 кром байна.
Үний хувьд бол 19 сая 500 гэж байгаа шүү. Full option 3500 мотортой бензин автомат. Үний хувьд бол 19 сая 500. За энд Nissan Caravan байна. За манай бизнес эрхлэгчид нэлээд сонирх болов. Бүтэн ачааны Nissan Caravan 2014 оны дизель автомат Most та үний хувьд бол 26 сая гэж байгаа шүү. Бүтэн ачааны Nissan Caravan байна. Үний хувьд бол 26 сая. За Delica D5 2011 оны Delica D5 байна. 2500 мотортой залгадаг салгадаг Most та гэл ийм бичгтэйгаа байгаа. Delica D5 манай дээр дөрөн ширхэгээс одоо ганцхан ширхэг үлдсэн байна. Үний хувьд бол 27 сая 500 мянга гэж байгаа шүү. За энэ ч гоё өнгөтэй машин байна. Toyota Camry. Америкас орж ирсэн. Америкас орж ирсэн. За, Чимба сайн уу? Өглөөний минь 2015 оны Toyota Camry байна. 2400 мотортой. Camry-ийн нэг давуу тал нь урд хөдөлгчтэй байдаг. За, тэгээд зөв өрөвлтэй Америкас орж ирсэн юм гоё өнгөтэй. Үний хувьд бол 53 сая гэж байгаа шүү. Америкас оржсан гайлын бичгтэйгаа байгаа. За энд 2016 оны 16 оны 204 кром байна. Уучлаарай 210 кром байна. 2016 оны 2500 мотортой бензин автомат 16 оных 19 онд орж ирсэн. Үний хувьд бол 39 сая гэж байгаа шүү. Маш гоё он залуу байгаа. 2500 мотортой энгийн хөдөлгөөртэй бензин автомат. Үний хувьд бол 39 сая гэж байна. За энд Majesta Crown байна. 2014 оны 3500 мотортой хайбрид Majesta Crown гэл юм бичгтэйгаа байгаа. Үний хувьд бол 52 сая гэж байна. За энэ сүлд ирсэн. Одоо энэ Prius 30-уд маань ерөөхдөө 30 Prius-нууд манай дээр нэг 16 саяас 19 саяын хооронд байгаа. За энэ Prius 41-уд бол 22 саяас 27 саяын хооронд байгаа. За эдгээр маань удахгүй эко салбар руу явчихна. Одоо бүх үйлчилгээнүүд сая буугаад үйлчилгээнд хийсэн. Одоо эко салбар руугаа явна гэсэн. Манай та бүхэн суудлын автомашин сонирхчвал бас манай Автланд эко салбар дээр бас очиод машин бас сонирхоорой. Суудлын автомашинууд маань бүх үйлчилгээгээ хийгээд эко салбар руу явчихдаг байгаа. За энэ Subaru Impreza энэ 2011 оных үнийн хувьд бол 19 сая 500 мянга гэж байгаа шүү. За эко салбар дээр бол Автланд Эко гэдэг Facebook page байгаа. Та бүхэн бас лайк дараад нэгдээд бас асуудлын автомашин сонирхож болно. За Aqua байгаа, Toyota Sai, Corolla, Axia, Filtrod бас байгаа. Prius 20 бас байгаа шүү. За энэ Lada байна. 2019 оны Lada. За аль биесны дилдер Lada-гийн аль биесны дилдер бол манай дээр сая 19 оноос Монголд бол аль биесны дилер нь ороод ирсэн. За аль биесны дилерээр орж ирсэн тэрэг байгаа. Niva Zagor 2014 оных 10,000 км явж байгаа 1800 мотортой бензин механик үний хувьд бол 29 сая гэж байгаа шүү. За энэ Toyota Vanguard байна. 2010 оны 2400 мотортой 4 дугуй хөдөлгчтэй Toyota Vanguard байна. Үний хувьд бол 32 сая гэж байна. За хажуу талд нь 2010 оны Toyota Vanguard нь 2400 мотортой урд хөдөлгчтэй гоё цагаан өнгөтэй Vanguard нь үнийн хувьд бол 29 сая 800 мянга гэж байна. За энэ 2009 оны RX 450 биш үү? 450 hybrid үнийн хувьд бол 46 сая гэж байгаа шүү. Үнийн хувьд бол 46 сая гэж чинь Японоос орж ирсэн буруу өрөөлтэй. За энэ дэвшлээд 2013 оны RX 450 байна. Зөв өрөөлтэй Америкээс орж ирсэн. 13 оных 68 сая 500. За цаатлын мөнгөлөг нь бол 64 сая 800 мянга гэж байгаа буруу өрөөлтэй байгаа. За та бүхэн манай дээр харагдаж байгаа голомт банк болон Инвескор банк санхүүгийн байгууллагаар манай дээр байгаа бэлэн байгаа автомашинуудын банк болон банкын лизингээр бас авах боломжтой. За дээр нь нэмээ та бүхэн бас унжаага автомашинаа оролцуулаад бас авах боломжтой байгаа. Та юудын ерөнхийдөө зөрүүнд бол манайх Toyota-гийн Lexus-ийн автомашин бол илүү төлхөө авдаг байгаа. Зөрүүнд машинаа оролцуулж болно. За манай зарим дугаартай машинд бол манай автомашины зөрүүнд орж исэн машинууд байгаа. Та манай зөрүүнд өгөөд бид нар үйлчлэгээ хийгээд дараагийн эзэнд баталгаа болгоод өгдөг байгаа шүү. За тэгээд дээр нэмээд хэлэхэд та бүхэн аль биесний дилер Toyota 5 богод
За Toyota мөнх ада, за BMW, Bavarian Motors, MSM, Mercedes-Benz, Ford, Jeep гэх мэтчлэн. За тэгээд Global Motors, MG Motors, Porsche Mongolia-гаас цааш нь авт машин авах гэж байвал өөрийнхөө өмнө нь унжисан машинаа бас манад оролцуулаад өгөх боломж. Манайх 7 өдрийн долоолонд нь ажилладаг байгаа шүү. Та бүхэн бас сонирхсан авто машин байвал бас ирээд сонирхоод үзээрэй. За ирэх боломжгүй одоо хөл хориотой байгаа үед манай орон нутгийнхан маань бас нэлээд холбогдож байна. За товчон дээр машин авчирч өгчгөө. Бид нэрт наанаас нь очичи. Танаас нь шууд дугаар аваачид унаад ирээ. Бид нэр ирээд авчий гэж бас зөндөө хүмүүс холбогдож байна. За бас орон нутгаас видео кол хийгээд бүх машинаа бүгдийг нь үзчихээд бас зээлээ судлуулад бас машинуудаа авж ийн гэд зөндөө олон гой процессууд болж байна. Мэдээж машинууд бол бүх үйлчилгээ бол хийгдсэн байгаа. Та бүхэнд мотор хорооponд манайх жилийн баталгаа өгдөг байгаа. Нэгэн бүрслэн та бүхэнд бас танилцуулдаг байгаа шүү. За тэгээд гэртээ бас гарч чадахгүй байгаа хүмүүс бол яг сонирсан авто машинаа тэр машиныг үзмээр байна гэд бүх бичлэгийг бүх тайлбарыг бас авч болно. Машин авах гэж байвал тэгээд өөртөө гоё таалагдсан өөрийнхөө яг сонирхж байгаа авто машинаа авч унаараа тэр машин муу тэр машин сайн гэд хүмүүсээс маш их хүмүүс асууж нөгөө нэг тэр машин ямар вэ би тэрийг унах гэсэн 2400 мотортой нь ямар вэ 4000 мотортой нь яг өөртөө тохирсон гоё яг өөртөө тохирсон моторын сонгоод бас авах боломжтой шүү муу машин гэж бол байхгүй муу эзэн гэж бол байгаа. За тэр тусмаа манайхан бас нөгөө герман машинуудыг сэлбэг үнэтэй гэдэг. За герман машинууд дээр л сэлбэг тийм бол үнэтэй биш. Яг л RX, Harrier эднэртэй сэлбэг нь бол ижлэгэн үнэтэй болцсон байгаа шүү. Альбиасны дилерүүд ирсэн байна. За Америкаас ч юм уу та бүхэн ханаас ч ямаагүй бүгдийг захиалаад авах боломжтой болцсон байгаа. За засвар үйлчилгээ бүгдөө одоо герман машинууд гэхэд ч альбиасны дилерүүд нь бүгдөө байж дээ тий. Toyota 5 богод юу 5 богод мөн хатаг гэх мэтчлэн Toyota-гийн альбиасны дилерүүд байна гэх мэтчлэн. Тэгэхээр яг өөртөө таалагдсан машинаа авч унаарай. Хүмүүсээс асуултгүй ирж аваарай. За хамаагүйчлээ манад ирээд RX-аа унж үзэж болно. Таврыгаа унаад үзэж болно. Бензин унаад үзэж болно. Аль нь танд таалагдаж байна? Аль машинаас нь гоё кайф авж байна гэдгээсээ бас шалтгаалаа. Өөртөө таалагдсан машинаа авч унаарай гэж зөвлөмөр байна. За бор өнгөт сар өнгөтэй RX. За бачаргал нэргүүгийн RAV4-ыг үзүүлж байна. RAV4 ганцхан ширхэг байгаа. Оо хоёр ширхэг уучлаарай. Хоёр ширхэг байгаа. 2019 оны RAV4 байгаа. 2400 мотортой бензин автомат. Үний хувьд бол 89 сая гэж байгаа шүү. 19 оных 200 км явсан юм цагаан өнгөтэй байна. За энд хар сар бас ижилхэн 2019 оных үний хувьд бол үний хувьд бол 95 сая гэж байгаа шүү. За тэгээ манай эрэглэгчний хамгийн их асуудаг асуулт энэ машин хідэн литр шатгуун зарцуулах вэ гэдэг. RAV4 бол маш бага шатгуун зарцуулдаг. За шулуундаа 6-аас 7 литр шатгуун зарцуулдаг байгаа шүү. 2400 мотортой. За өмнөх загварыг бодвол илүү зөөлхөн болсон явдал. За илүү өргөн болсон, илүү зай томтой болсон байгаа шүү. Урт болсон байгаа. Үний хувьд бол 89 сая, 95 сая гэдээ байж байгаа шүү. За өмнөх онтой бол байхгүй байгаа. За энэ RAV4-дэр бас нэг давуу талууд нэмэгдлэр сүүлийн машинууд бүгдээр нэг урд саад мэдрэгчтэй байгаа. Урд саад мэдрэнг гэдэг нь маань та ерөнхийдөө юм очиж мөрөхгүй гэсэн үг. Энийг ажилласан тохиолдол шүү. За тэгээд хөдөө гадаа явж байгаа жоохон нойр мөлхөд ч юм уу те. Цагаан зураасан дээр даван гол замруугаа ороо гэдэг дохио өгдөг систем байж гин. За талин дээр бол машин гүйц төрүүлж шүү гэсэн систем байж гин гэл. Нилэн олон нэмэлт бас тоноглоодтай болж ирсэн байгаа гэдгээр бас даваа талтай байгаа шүү. Шин загвармын RAV4 маань маш гоё. Та бүхэн бас унаад үзээрэй. Өндрийн хувьд л яг л Harrier RX-тэйгээ ижилхэн өндөр нам нь байгаа. За тав тал танилцуулж гисэн. За удахгүй очиж танилцуулъя. За энд 16 оны RX 350 байна. 3500 мотортой 4 дугуй хөдөлгчтэй бензин автомат. 16 оных RX 350 байгаа шүү. Ийм хар саарл өнгөтэй цагаан шаргал хар салонтай. За уучлаарай нөгөө машинууд маань бүгдөө цайчтай байдаг. Хүмүүс нөгөө голоор нь явж үзээд нэг машиныг нэг хаалгаар нь цохиод байдаг учраас бүгднгийн цайжилсан байдаг шүү. Яг гоо тэлхөр авчираа шаалгахтаа тохиолдол онгойлгоод үзүүлж олно. За 20 инч ийм гоёлын гоё оботтай өвлийн дугуйтай мэдээж бүх үйлчилгээ бол хийгдсэн. Энэ хар саарл ийм гоё өнгөтэй RX 350 байна. Мэдээж дотор байх ёстой бүх юмнууд бол байгаа. Үний хувьд бол
120 сая гэж байгаа шүү. Удахгүй бас нэг машин болгоноо нэг бүрчлэн бичлэг хийгээд бас та бүхэндээ танилцуулах болно. Үнийн хувьд бол 120 сая гэж байгаа шүү. За Lexus 570. Манай эрэглэгчний хамгийн их асуудаг хоёр загварыг зогсож байна. 2000 наадлын хар өнгөтэй 2013 оных шүү. 2013 онд орж ирсэн. Монголд явж исэн хар өнгөтэй цагаан шаргал салаантай 79,000 км явсан шүү. Энэ евростандарт. Үнийн хувьд бол 128 сая гэж байгаа шүү. Үнийн хувьд бол 128 сая гэж байгаа. 70,000 км явсан. За тэгээд том банктай 130 банктай байгаа шүү. За та бүхэн ингээ ялгаахын харж байвал энэ лед гэрлэн юм. Хар байгаач. Америкийн юм цагаан байгаач. Бас жоохон ялгаатай байгаа. За тэгээд 18 инч обод бол солигдоод тавигдсан байна. Энэ гадна талдаа бүтэн нано өнгөлгөөтэй байгаа шүү. За тэгээд доктор авт зэрэсээс бүх үйлчлэгээ хийлгдэг байсан. Авт машин байна. Үнийн хувьд бол 128 сая гэж байгаа. Жишээлбэл та энэ машиныг урдчилгаа 20-30% төлөөд голомт банкны лизингээр авлаа гэж бодоход, за 8 жилийн хугацаатай хүн 125% хүүтэй авлаа гэж бодоход, за сард нэг сая 500-аас сая 600 мянган төгрөг төлөх нөхцөлтэй байгаа шүү. Урдчилгаа 20% төлөөд 8 жилийн хугацаатай. За энд 2013 оны гайлийн бичгтээд 14 оны гайлийн бичгтээд 5-7 байна. 14 оны 8 сард үйлдвэрлэгдсэн бараг л 15 онд хорндоо Америкээр л байгаа. Өмнөх оныхоо 6 сараас хойш үйлдвэрлээд дараа ондоо ороод явчихдаг байгаа. Загвар бол 13, 14, 15 оны загварууд бол гадна талаасаа яг ижилхэн. За ийм сата цагаан өнгөтэй цагаан шаргал салоонтой Америкээс орж ирсэн гайлийн бичгтэйгээ байгаа. За түр чинь 5 дахь өдөр болоо да. Үнийн хувьд бол 175 сая гэж байгаа шүү. Үнийн хувьд бол 175 сая гэж байгаа. Энэ нөгөө Калифорни мужаас ирсэн байлээ. Нөгөө урд нь номер зүүдэггүй мужаас нь ирсэн. Зөвхөн хойнол номер нь зүүдэг гэсэн учраас. Энэ урд гофрын нүртэл цоолог байгаач. За тэгээд Lexus 5-т бол Lexus бол аюулгүй байдал 5 тух бол мэдээж номер 1 та бүхэн мэдж байгаа тийм. Үнийн хувьд бол 175 сая гэж байгаа шүү. За энд 2016 оны яг энэний дараагийн загвар шинжлэгдсэн загвар 16 онд бол нэлээд апдейт хийгдсэн. 16 оны Lexus 570 байна. 235 сая гэж байна. За энд 2017 оны Lexus 570 байна. Америк стандарт. Сата цагаан өнгөтэй. Үнийн хувьд бол 239 сая гэж байгаа шүү. Үнийн хувьд бол 239 сая гэж байна. За энд 2018 оны Lexus 570 байна. Америкас орж исэн гэлийн бичгтэйгээ байгаа. Үнийн хувьд бол 289 сая гэж байгаа шүү. Тий. 550-аас л гэж. За энд 2020 оны Superior загвар байна. 2020 оны Lexus 570. Бага. 570-д авчирад өгчих. Superior загвар байна. Үнийн хувьд бол 435 сая гэж байгаа шүү. Үнийн хувьд бол 435 сая гэж байгаа. За өөр машины гой салаа үзэх хүмүүс ээ нү. Би дэлгүүрнүүд авчираад салаануудыг үзүүлье. За манайх цагийн өрөөнд байгаа манай Автланд лайв хийж байгаа Автланд салбар. За Автланд Эко салбар хоёр салбар маань хоёулаа өглөөний 9 цагаас оройн 18 цагийн хооронд бол цагийн өрөөнд байгаа ажиллаж байгаа. Манай дээр банкчууд маань байрлаад ажиллаж байгаа. За супер загварын бүгдээр салааны харья. За энэ дүпэн оруулгнууд нь бас арай өөр болчихж байгаа супер загварууд те. За нөгөө 2007 оны нөгөө лимитед гээд дөрв тал дээр байдаг гэсэн нөгөө нэг хар картам чулууч илүү юу лээ. Би нэг түүхийг уншиж ирсэн юм аа. Яг тэрнтэй ижилхэн гоё юм хар дүүпэн салон байж гин. За тэгээд мэдээ сууд сануулгачуд. За сууд л юм гоё. Тэрээс ойлталтай болж ирсэн байгаа. Тавдлууд гаднаас харагдахтаа нэг яг ижилхэн юм шиг юм бүртлөө. 200 бодвол дотор бас ялгаа нь бол бас нэг цөөхөн ялгаануудтай байгаа шүү. За педал нь ингээд хараа. Спорт юм шиг болчихж байгаа. За эргэд бол спорт тал руугаа. За суудл хэрэгс ойлтой мэдээж суудл бол бүгдөө хална хөрнө. За тэгэл одоо энэ гэрэлнүүд ихэд ингээд мэдэрдэг байгаад байгаа. Мэдэрхгүй бас конов тардагч гэдэг ч юм уу ингээд жоохон тоноглосон хамаарад өөр өөр үнтэй байгаад байгаа шүү. За хасаач бүгдөө. За 5700 мотор. За энэ супер загвар дээр уурчил халаагчтай байгаа. Та бүхэн харж байв юм. Цагаан зураснууд явж байгаа. Нөгөө G class Range Rover дээр төшөг. Уурчил халаагчтай. За тэгээд энэ шил хараа.
Энэ хажуудын шил давхар агаа. Энэ ирмэгтэй байгаач. За хажуудын шил давхар олчж байгаа. За энэ талин дээр бол нөгөө хажуудаас гүйс төрүүлэх дохио өгдөг систем байна. За тэнд DSM, RCDA гэж. За RCDA нь болохоор урд нөгөө сад мэдрэгч байгаа. Лого шилэн байгаа. Цагаан зураас нэг мэдрэг сад мэдрэгч гээд DSM бол сохор бүсийн нөгөө нэг дохио гэдэг шиг талин дээр дохио өгдөг систем байгаа. За тэгээд урд хянах дээр бол жолооч хэрэгтэй бүх мэдээлэл гарч байна. За одоо 17 литр 100 км-д 17 литр идэж байна. За евро стандарт болохоор нөгөө майлаар биш километрээр 130 литрийн багтаамжтай банктай 260 км хүртэл хурдланаа. Уршаа 8 араатай. За ухрах араатайгаа нийлээ 9 араатай олчиж байгаа шүү. Хүмүүс 9 араатай юу гэж ирээд байдаг. 8 араатай шүү уршаага. За тэгээд урд дэлгэц маш гоё том болж ирсэн байгаа. За мэдээж 360 камер байж байгаа. За ишлээд энэгээр юу байна вэ гэхээр за энэ шууд уцаа тавиад сэнгэлж чинь уцсны ардлын шилэн л бол шууд тэнд ногоон гэрэл асч байгаа ч тэн дээр уцаа тавиад уцсын танин гутал сэнгэлж чинь мэдээж алдарт Марк Левинсны Lexus бол Марк Левинсны хөгжмнүүд байдаг. За дууралтад мундаг. За Lexus энэ цаг ихтэй гоё. Гуван цаг шиг тустай байдаг бол гэртээ хачаа тавьчмаар. За ийм гоё цаг байж гин. Гэрлүүд нь асаач. За дэлгэцэг бол нөгөө нэг тооч биш, энэ маусаар удирдан компьютер шиг. За тэгэд араа байж гин. За энд суудл доороосоо хөрөнд одоо халуун доороосоо хүүт үлэн, халуун үлэн. За тэгэд өрүүл халаагч байж гин. За энд мост гэж энэ хүндрүүлэгч шаралтын эсрэг систем. За 2 дугаар араагаараа огцом хөдлөх. За carol control system гэдэг өөригөө шавраас гарах систем байж гин. За энэ бас нөгөө одоо нөгөө 13 оных дээр бол зөвхөн хянахтар эко асдаг байсан бол бүр тусдаа эко систем гараад ирж байгаа. За нормал систем. Спорт гэхээр одоо илүү хүчтэй огцом хөдлөх гэсэн илүү хүчтэй болж өгнө гэсэн. За энд cruise өргөч вэ, хүндрүүлэгч байж гин. За энэ гол бол cool box хөтөн. Тэгэж шүү. За 200 үзье гэсэн тий. За очиад үзүүлнэ. Тавтлаа танилцуулж юм мэдээж лук дээ. Энэ яг харагддаг боловч юм хар сар салантай шүү. Тэгээм сата хар өнгөтэй. Америк стандарт бол тас хар өнгөтэй байдаг. За тэгээд 19 оноос энэ Lexus тавтлууд маань үйлдвэрээсээ юм Lexus-ын бичиг бас доошогоо тусдаг байгаа. За хойдлын хойноо юм гоё. Том маран 4 инч уха. Одоо 14 инч дэлгэцтэй байж байна. За хойдлын парны хэсэг бол тэр доор гарч ирдэг байсан бол одоо энэ дээр гараад ирсэн байгаа шүү. Гарны 50-р хэсэг дээр байгаа. За евро стандарт. За ориг супериор, хулиг супериор гэж бас байгаад байгаа шүү. За тэгээд хараа хаалгаас орнаараа. Давуу тал нь гоё хаалгаас ордог болсон байгаа. 21 инчийн боттой. За хойноос нь бас тавдлыг 2018 оноос ийм нарийн лед гэрэлтэй олчж байгаа. 16 он бол ийм өргөн шар гэрэлтэй байдаг байсан. Гадаас нь гараад за энэ ийм супериор гэсэн бичгтэй байгаа шүү. За тэгээ 21 инч оботтай байгаа. Тавдлууд бол ихэнх нь 21 инч оботтай байсан байгаа. За талин дээр ийм никл оруулга нэмэгдэж орж ирсэн байгаа. Энгийн дээр бол байхгүй байгаа. За ийм никл оруулга нэмэгдэж орж ирсэн байгаа шүү. За тэгээ нөгөө манай хэрэглэгчдийн хилдгээр нөгөө урсдаг гэрэлтэй юу, анивчдаг гэрэлтэй юу гэдэг. Анив урсдаг гэрэлтэй. За нөгөө альбиасны дилер одоо нөгөө захиалгаард бол 50 богд мөнх хатаа бол оруулж ирж байгаа. Яг альбиасны дилер бол манай дээр Монголд бол Lexus дилер байдаггүй. Тэднэр орж ирж байгаа машинууд бол гэрэл нь урсан. А Америк стандартууд бол гэрэл нь анивчдаг байгаа шүү. Тэр Америк стандарт бол анивчж байгаа. Евро стандарт бол гэрэл нь урсдаг байгаа. За үнийн хувьд бол 435 саяг манай дээр ганцхан ширхэг үлдсэн байгаа шүү. 435 саяг ганцхан ширхэг үлдсэн байгаа. За энэний гэрэл нь болохоор хараа. Урсан. А гадаасаа бас асалтын систем тий. 3 дараа 4-р удаан төлхөрөө даргаар ийм 3 ширхэг төлхөөртэй байгаа. Картын төлхөр ийм 3 том төлхөөртэйгаа байж байгаа. За өөр сонирхсан автомашин байвал асуугаад бас мэдээлэл аваарай. За 200-ын салан харах уу бүгдээрээ. За энэ тавдлын салааныг харчих.
Арай. За цагаан салааны цагаан тавдлын. Салаан бол юм гоё бор өнгөтэй шүү. Бас түрүүний дүүпиг бол бас арай бор дүүптэй. Дүүпнүүд нь бас дотроо учиртай арабаас орж ирсэн тавдлуудын дүүп нь бас нөгөө нэг Зандан улаан мод гэх мэтчлэн бас нөгөө нэг энэ дүүпнүүд нь бас өөрөөр үнтэй байдаг. Цаанаас нөгөө анх захиалга хийхдээ нөгөө хүн нь одоо тийм их хилгий, ийм их хилгий гэж захиалж авдаг юм шиг байгаа. Гур арабаас олж ирсэн улаан зандан модон дүүптэй тав тал бас гарч исэн. За энэ цагааны хувьд бол үнийн хувьд бол 245 сая гэж байгаа шүү. Үнийн хувьд бол 245 сая гэж байгаа. За кром үзье гэж байна. За удахгүй очиод үзүүлнэ. 13 оны 200 асуусан тий. За манай дээр бол бэлэн 5 тал бол 6 ширхэг байна. Land Cruiser 200 бол манай дээр 11 ширхэг бэлэн худалдаалагдаж байна. Тэгээ сонирхсан автомашин байвал та манай Автоланд цэг имэн гэсэн сайт руу лайв хийж байгаа пэйж руу ороод бас дэлгэрэнгүй мэдээлэл бас авах боломжтой байгаа шүү. За лайв хийж байгаа хаяг маань болохоор Мишель Экспогийн замын хойно Эрэл Групийн баруун талд Автоланд гэж байж байгаа. Эрэлийн баруун талд Автоланд гэж байж байгаа. За 14 оны 5 тал. За мөнх бол 5-аа баярлаа. Утахгүй ирж машин аваарай. 14 оны 8 сард үйлдвэрлсэн байлээ шүү. Ер нь бол үйлдвэрээрээ бол 15 оны загвар гэж явна. 15 онд орж явна. Америкаас орж ирсэн галийн бичгтэйгээ байгаа. Цагаан шаргал салоонтэй. Үнийн хувьд бол 175 сая гэж байгаа шүү. Үнийн хувьд бол 175 сая гэж байгаа. За энэ машины салоныг үзүүл чи. 14 оных 6 жил явцсан ч гэсэндээ бол үнэхээр эдлэгээ бол маш багтаа автомашин байлээ. За энэ нь ингээ халтарчдаг байгаа. Энэ бол гоё юм цэвэрхнэрэ байж байна. За 100 мянган майл явсан шүү. 160 мянган километр явсан. Өрүүл халаагч, гурван тал камер гэх мэтчлэн. За өмнөх загварыг бодвол юунууд маань энэ өргөн зайны хэмжээ бол яг ижилхэн байгаа шүү. За тэгээд дэлгэц 14 оных 13 14 15 бол ер нь ижилхэн 5700 мотортой бензин автомат V1. За тэр урд хараа экогээ бичиг ассан тий. 111 мянган майл гэдэг чинь 160 мянган километр гэсэн үг. Ирэхэд нөгөө нэг Америкууд чинь бараг л хичээлдээ явах гэж л 1-2 цаг бараг явж явдаг хүмүүс. Километр бол маш их гүйлттэй байдаг. За ийм гоё цагаан шаргал салоонтой гоё өнгөтэй байгаа салооны хувьд маш гоё цагаан шаргал салоонтой. Мэдээж суудлууд бүгдөө хална хөрнө гэд байх ёстой бол бүх юмнууд бол байж байгаа. Үнийн хувьд бол 175 сая гэж байгаа шүү. Аюулгүй байдал 5 тух. Энэ дунд онтой тавдлууд ингээ гоё ингээ хаалгаа бүг гэ хаалтад өгдөө. Битүүмж амир сайтай. Үнийн хувьд бол 175 сая гэж байгаа шүү. Үнийн хувьд бол 175 сая гэж байгаа. Дака дээр цагаан 200 онголоод өгчөөч. За одоо хоёр 200-ын салаа үзье бүгдөө. Тэгээд дараа нь RX-ийн салаа үзье. Гинээс RX-ийн хөрөлтөөр бензин хөрөлтөө. Энийг бензин гэж яаж? Нөгөө бор E класс. Юу GLC. За Land Cruiser 200 VX High. За гүр. За бүгдөө сая тавдлын салаанууд үзээ. Одоо VX хай 200-ын салаа үзье. За гаднаасаа бол бензин, дизел хоёр нь юугаар ялгадах вэ гэхээр энэ ачааны мөр бензин дээр болохоор никл олчж байгаа шүү. Дизел дээр бол хар олчж байгаа. Ер нь бол баг ингээд гадаас нь ялгах чинь дизел бензинийн. За ихэнх бас дизелүүд маань нөгөө нэг сафари хаалгатай байдаг тий. Нэж 4 хаалга, 4-өөд 5 хаалга, 5 хаалга бол смарт. Хаалга автомат. За энэ цагаан шаргал салоонтой. За энэ бүтэн хуулахтай гашаар энэ бариулалтын дээр хуулагдчихаар их эдлэгээ багтаа болчдөг байгаа. За тэгээд суудлын сануулгачуд байж гин. За энэ хурд тойд мэдэрч тойл автомат гэх мэтчлэн мэдээж хянах бол электрон хянахтай. Өрүүл хална. Суудлын хална гэх мэтчлэн. За урд саа жолоочд байх мэдээллүүд бол бүгдөө
урд хинхэн дээр бол гарчна. За одоо 114 литр идэж байна гэд гараад ирж байна. Энэ дизел BX хай шүү. За 360 камер бол бас байгаа. 360 камер байж байна. Энэ маань аккумулятор суучжээ. За. Энд күз өргөчнөөс бусна бол бас байгаа. Шууд уцаа тэнд тавиад цэнгэлэх суур байж гин. За, 200-д бол JBL гэдэг шүү. Тавдлууд бол Martens-ны хөгжмийн дугаралтнаа гэдэг. 200-д бол JBL-ээр дуглан. Гэхдээ BX High загвар дээр. За, энд Carol control system. За, differential төвжигч байж гин. За, энд өрүүл халаг, суудл халаг, дөрөн суудл дөрүүлээ хална хөрнө. За энд одоо яг 18 оны 200 үзүүлж шүү төгөлдрөөд. 18 оны дизел автомат VX хай загвар үзүүлж. За хойд суудл бол бас халж хөрнө, 3 тэгнэний суудлтай. За энэ ганган дээр доор хараа. Land Cruiser-гийн шалан дээр тасж байгаа. За дизел автомат VX хай загвар ага шүү. За 200-ийн салааны хувьд бол ийм салаан тав байна. Үний хувьд бол 188 сая гэж байгаа шүү. 188 сая гэж. За энд 19 оны бензин VX хай загвар байна. Бензин VX хай 19 оны 20 оны 6 сард орж гисэн 4000 км явсан бензин VX хай загвар байна шүү. Хар өнгөтэй, сата хар өнгөтэй 40000 км явсан мэдээж Альбиасны дилерээс авсан. Альбиасны дилерийнхээ баталгаатай байгаа. Ийм гоё бор салонтой. За тэгээд хай загварт байх хэрэгтэй бүх юм бол байгаа. За VX хай загвар, VX R олчоор күз өргөчтэй болчдөг байгаа. Нэмэлтээр 20 метр күз өргөчтэй 20 инчи аботтой болчдөг бол өмнөх загварууд маань 18 инчи юм аботтой байгаа. Үний хувьд бол 255 сая гэж байгаа шүү. Үний хувьд бол 255 сая. За саарл 200 байсан гэж энэ аль 200 юм болов? 14 оныхан болов? Тэр хоёрыг онгойлгоод өгч. За энд 2014 оны дизел автомат VX хай загвар байна. Альбиасны дилер хит моторсоос гарч ирсэн. 14 оны машин байж маш бага явсан ара 74,000 явсан. Угаасаа эдлэгээний хувьд бол маш гоё эдлэгтэй байгаа. Та бүх хүмүүс ирээд үзээрэй. Үний хувьд бол 124 сая гэж байгаа шүү. Дизел автомат 4500 V8 турбо. Дизелүүд бол бүгдөө турботой байгаа. За мэдээж том банктай 130 литрийн багтаамжтай банктай байгаа. За одоо түлхүүр аваад ирэхээр тоцгыг нь харуулъя. За 0077 2008 оны 2009 онд орж ирсэн. Евро стандарт дизел автомат VX хай загвар. Гадна талын нөгөө нэг фейслифт хийгээд 16 онд ижилхэн болгоцсон шүү. Хүмүүс намайг машин андуурж яриад байна гэдэг. Андуурж яриаггүй шүү. Гадна талын манайх фейслифт хийлгсэн байгаа. Энд чинь соёмт танагдал дээр хийлгэлөө. Тийм соёмт танагдал дээр хийлгсэн. Үний хувьд бол 88 сая гэж байгаа шүү. VX хай загвар байгаа. Цагаан шаргал салаантай. За энэ нэрийн түлхүүр ирэхээр үзүүлчих. За энэ гоё. Бенз үзүүлье. За GS байхгүй шүү. Отгонбаяр Баатар хөө. Lexus GS бол байхгүй байгаа. Crown байгаа. Очиод удахгүй Crown үзүүлье. Бенз үзүүлж Crown үзүүлье. За Mercedes Benz GL. GL C загвар байна. 2016 оных. За ингээд бензний үнэрэн цаана өөр идэв шүү дээ. Одоо арс гэдэг ч юм уу те. Арсны зузаан гэдэг ч юм уу. Илүү гоё тав тух. За бензний хамгийн гоё таалагддаг юм бол маневр үнэхээр сайтай. Өрүүл маш гоё зөөлхөн. За 2016 оных 58,000 майл гэдэг чинь. За нэг 100,000 90,000 км явж байгаа. Бензин автомат 3000 мотортой 4 дугуй хөтлөгчтэй. Үний хувьд бол 130 сая гэж байгаа шүү. Үний хувьд 130 сая. Энэ араа бензиний ярчаакууд нь ер нь хүнд бол байхгүй болсон 16 оноос хойш энд ирсэн байгаа.
Эрдээ илээ хурдаг камер гараад ирлээ. Парк нэгэд бүр амар болсон байгаа ч голд ингээд нааш тааш татаад ахгүй. Бас тэгтээ уйд дим билээ бас. Ингээд явах чам. За тэгээд энэ бол талны систем байж гин. Урд хянахтар мэдээж жолоочд байх хэвээр бүх мэдээлэлүүд бол холбогдчихын. За энэ дараа бас нэг давуу тал нь энд А гэсэн гэрэл ассан байгаа ч энэ болохоор юу вэ гэхээр нөгөө нэг гэрэл төхөн дээр очиод торомслон голчоод машин маань автоматар унтар чинь энийг идэвхжүүлсэн тохиолдолд хаз огон гутал асаад явна. Би юу бензин машинуудын нэг жоохон сул тал нь болохоор зүгээр зогсож явахдаа шатхан маш их зарцуулдаг. Тийм учраас сүүлийн үеийн машинууд нь бүгдээрээ унтарч асдаг системүүд бас нэмэгдэж ирсэн байгаа. За тэгээд гоё. Ийм гоё шилэн дээвэр те цагаан шаргал салон те. Үнийн хувьд бол 130 сая гэж байгаа шүү. Mercedes Benz GLC загвар. За хотод хөдөө хаанч унтах тохиромжтой хитрхи том биш хитрхи жижигэн биш гэдгээрээ бас давуу талтай байгаа. Үнийн хувьд бол 130 сая гэж байгаа шүү. За Crown харъя гэсэн. За утасны маань цэник дуусах юм да бараг цаг лайв хийсэн юм шин. Өөр сонирхсан машин байвал та бүхэн бас чатаар холбогдоод Facebook чат ч юм уу Viber-аар холбогдоод бас дэлгэрэнгүй мэдээллийг бол авч болно. За RX 400 төрөө асууж исэн хүн үзчихвэл 2005 оны шүү Америкаас орж ирсэн галийн бичгтэйгаа байгаа. 4000 мотортой, 4 дугау хөдөлгчтэй бензин автомат. Баатаргүй ариун болд яг одоо үзүүлж шүү. RX 400 хар өнгөтэй, хар салантай шүү. Хараарын ерөөхдөө зөв өрөлтэй загвар, Америк руу гаргадаг загвар. RX 400 үнийн хувьд бол 38 сая гэж байгаа шүү. Үнийн хувьд бол 38 сая гэж байна. Хар өнгөтэй RX 400 ганцхан бага шүү. Америкээс орж ирсэн. Үнийн хувьд бол 38 сая гэж байгаа шүү. Үнийн хувьд бол 38 сая гэж байна. За кронууд. За машинууд маань эн тент эн тент байгаа болохоор машин асууж байгаа хүмүүс маань жоохон хүлээцтэй хандаарай. Нөгөө лайв үзэж байгаа хүмүүсийнх нь нөгөө нэр нь гардаг болсон болохоор та хэдийн коммент бас дэшээ гүйчээд байна. За энд 2014 оны Majesta Crown байна. 3500 мотортой хайбрид 14 оны галийн бичгтэйгаа байгаа. Үнийн хувьд бол 52 сая гэж байгаа Majesta Crown. За ажлаад 2016 оны 210 Crown байна. 16 оны 19 онд номер авсан 2500 мотортой бензин автомат цагаан шаргал салонтой. Үнийн хувьд бол 39 сая гэж байгаа шүү. Бүх үйлчлэгээ хийсэн. Энд бас их гоё обод яа. Мөглөг саард өнгөн дээр энэ хар өнгө их гоё зөх юм аа. За энд 204 кром маань одоо ингээ борлуулагдаж байна аа. Энэ гоё тэрэг байсан ингээ гараа явлаа. Утгагүй бас ирнэ 204 кромууд. Кром тий аюулгүй байдал тавдаг үнэхээр мундаг машин. Кром бол машин унахч бол бас крон сонирхж байгаа хүмүүс байвал кромно шууд аваад унаарай. Тав тух за өрүүлийн маневр эднэр бол мундаг штт. Айлгүй байдал тав тух бол мэдээж кул. Да Японы хаан ундаг машин ч аргагүй лгүй. Кроныг ерөөсөө зөв өрүүлтэй ерөөсөө үйлдвэрлэдэггүй. Нөгөө нэг ерөөхдөө өөртөө тасаг зэрэглэе машин гэдэг үгтэйс. За бензин V6 бол байхгүй байгаа шүү. Бензин V6 200 нууд бүгд дууссан. Бензин V6 бол байхгүй байгаа манай дээр. За ган бат сүхэд прус 40 бол байхгүй байгаа шүү манай дээр. 40-41 үд бол манай автолонд эко салбар дээр байгаа. Гэхдээ 41 үд л байгаа. 40 бол байхгүй. 40 бол байхгүй байгаа шүү. За Nissan Patrol Y61 2011 оных үнийн хувьд бол 58 сая гэж байгаа. Үнийн хувьд бол 58 сая гэж байгаа шүү. Бензин автомат 4800 мотортой. Үнийн хувьд бол 58 сая. За энд 2016 оны Nissan Patrol Y61 байна. 16 оны 19 онд Monisa-аас гарч исэн. Үнийн хувьд бол 100 сая гэж байгаа шүү. 3000 мотортой дизел механик энгийн стандарт загвар байгаа. Үнийн хувьд бол 100 саяс гэж байгаа шүү. За тэр борнзон бензин мэдээлэл авъя гэж байна. За энэ 2000
За тулгаа даваа D5-ын дүнгийн цай үзүүлээ дуусчлаа шүү. Лайв ухраач нь бас үзээрэй. D5 2011 оны цагаан өнгөтэй D5 байгаа шүү тулгаа. 2500 мотортой залгадаг мосттэй. Үнийн хувьд бол 27,500 гэж байгаа шүү. Урдчилгаа хамгийн багадаа 20-30% төлөө та бүхэн 50 сая дээш үнийн дүнтэй авто машин байвал 125% хүүтэй лизингээр авах боломжтой байгаа шүү. За энд Mercedes Benz E-класс байна. E-класс 2016 оны 2017 онд орж ирсэн. E200 форматик загвар үнийн хувьд бол 110 сая гэж байгаа шүү. За RX-уд байгаа 200 харья гэж байна. За олон хүн бичээд нэг хүн хариулж байгаа учраас жоохон хүлээцтэй андаарай. За энд 2 шиг 3 шиг RX дунд онтойгоо RX-уд байна. За бас он залуунууд бас байгаа, цоошин ч байгаа RX-уд. За энд 2009 оны RX 450 байна. Японоос орж ирсэн буруу өрүүлтэй. Үнийн хувьд бол 46 сая гэж байгаа шүү. Цагаан өнгөтэй, хар салаантай, сахин суудалтай, лүктэй. За энд 2013 оны RX 450 байна. Америкаас орж ирсэн зөв өрүүлтэй, цагаан өнгөтэй, цагаан шаргал салаантай, лүктэй. Үнийн хувьд бол 68,500 гэж байна. За энд 2013 оны RX 450 байна. Үнийн хувьд бол 64,800 гэж байгаа шүү. За RX-уд бол дунд онтонууд бол энэ хэд байж байна. Он залуунууд бол байгаа. За импреза үзье гэж байна. За ганц ширхэг импрезага очиод харуулчихъя. Ганц ширхэг байгаа. 2011 оны Subaru Impreza. За нэм даваа авир мэд мессенжерээр мэдээлэл явуулж болох уу гэж. Дэлгэрэнгүй мэдээлэл гэдэг нь яг юуг нь явуулах юм бол та шууд асууж гоо би очиж шууд хариулаа явчихъя. Таны мессенжер хаяг руу ч явуулж болно манай. Харилцааны менежер тань руу явуулчихна. За 2011 оны Subaru Impreza ага шүү. 19,500,000 гэж байгаа. 100,000 км явсан Impreza байна. 19,500,000. За 205 талуудаа очиод үзүүлье. 205 тал үзэж байгаа хүмүүс яг бензин үү, дизел үү, тэдэн он уу гэдгийг хэлчихвэл бас их зүгээр. Нөгөө 1200-аа дахиж нэг үзүүлээ, дараа нь дахиж нэг үзүүлээ дахаар зарим хүмүүс тас жоохон уйдгартай байгаа. Юу гэдэг нь яг дизлийг үзье, бензиныг үзье гэвэл бид нэр шууд очиад үзүүлчихье. За ган зэрэг Hilux байгаа юу гэж байна. Toyota Hilux бол байхгүй байгаа шүү. Ижлэхэн бол Forerunner бол байгаа. Toyota Forerunner. За Patrol Y61 2011 оны 2012 онд орж ирсэн. Бензин автомат V8 4800 мотортой. Ерхдөө хай загвар нь deep lock бол байхгүй. За том банктай, сахин суудалтай, лүктэй. Урдаа бол RB Cooper-тэй, хонь бол Cooper байхгүй. За дугуйг энэ дээр тавьдсан байна. Япон ачаа үйдэн шүү тэр дээд талаар ачаана. Үнийн хувьд бол 58 сая гэж байгаа шүү. 200,000 км явсан. Үнийн хувьд бол 58 сая гэж байгаа шүү. За BMW бол ганцхан байна. 2014 оны BMW 4 сер купе загвар байна. Цагаан өнгөтэй, цагаан шаргал салаантай, уучлаарай улаан салаантай. Үнийн хувьд бол 59 сая гэж байгаа шүү. Хоёр хаалгатай купе загвар байж гин. За 200-уудаа очиад үзүүлээ. 205 тал үзье гэсэн хүмүүс өндөө байна. За RX-ийн салаа нэгийг харчихъя. Энд бол он залуу RX-уд байгаа. 2016 оны 123 сая, 120 сая гээд RX 350-д байж гин. За энд цоошин RX 350 ирсэн байгаа. 2020 оных үнийн хувьд бол 198 сая. За энд 2018 оны RX 450 байна хайбрид. Үнийн хувьд бол 159 сая гэж байгаа шүү. За цоошин RX-а бүдэрөө салааны бас танилцчих. За энэ урд дур аймгийн бор оруулалт болсон энэ сүлийн RX-ийг мэдээж манай хэрэглэгчдийн хамгийн дуртай. Дуртай. Салаан цагаан шаргал салаантай. Цоо шинээрээ байгаа шүү. За энэ аймгийн ясч байгаа. Энэ нэг таалагдад байгаа сүлийн Lexus дээр
19-20 оноос юм болсон байгаа. За тэгээд нөгөө маус маань байхгүй дараа тоочтой болсон байгаа нараа. Ерөөс ингэ тоочор мэдэрдэг. За тэгээд хүндрүүлэгч үеж ийн спорт экосистем юм уу бол байж гин. За тэр мэдээ суудлууд хална хөрнө гэд бүх юмнууд бол байж гин. За тэгээд урд саад мэдрэгч гэх мэтчлэн бүх тоноглууд бол байж байгаа. Цагаан шаргал салон те. За лук те. Арикс. Үний хувьд бол 198 сая гэж байгаа шүү. Үний хувьд бол 198 сая гэж байгаа. За Land Cruiser 200 тавдлаадаа дахиад тайлбарлая. Лайв хийснээс хамгийн их тайлбарлаж байгаа машинууд. За 100-тэй Prado RX штэ нэрэг ёс очиж харуулчих. 100-тэй Prado 2700 мотортой бензин автомат 2 шиг байж гин. 2 шиг мөнгөлөг. Хоёлаа ижилхэн 2700 мотор яг хоёлаа ижилхэн. Үний хувьд бол 75 сая гэж байна. За энд 2018 оны дизел 3000 мотортой дизел автомат Prado 150 байна. Үний хувьд бол 134 сая гэж байна. За ижилхэд 2014 оны Land Cruiser 200 дизел автомат VX High загвар 74,000 км явж байгаа. Альбиасны дилер хит мотороор орж ирсэн машин байгаа. Маш бага эдлэгтэй. V8 Turbo үнийн хувьд бол 124 сая гэж байгаа шүү. Ер нь бол машин эдлэгнээс хамаарат, тэгээд явсан километрээс хамаарат бол маш их явцсан гэсэндээ маш гоё машин байдаг ер нь эдлэгнээс хамаарат өөр өөр үнэтэй байдаг шүү. За энд 2008 оных 0077 2009 онд орж ирсэн. Манайх гадна талын ингээ фейслифт хийсэн байгаа шүү. Соёмт тоноглол төр хийлгэсэн. Соёмт тоноглол төр хийлгэсэн дизел автомат VX High загварын евро стандартын фейслифт хийсэн байгаа. Үний хувьд бол 88 сая гэж байгаа шүү. За энд 2018 оны дизел автомат VX Medium загвар байна. Дизел автомат VX Medium загвар 4500 V8 турбота. За тэгээд Medium болохоор VX болохоор KDS системүүд, Carol Control системүүд дотор нэмэгдчихэж байгаа. За яг High загварыг бол даавн суудалтай. Одоо 360 камер байхгүй, хойд хаалга смарт гүйч гэдэг ч юм уу те. Тиймэрхүү ганц хоёр тунаглан дотуул болчихж байгаа. Үний хувьд бол 168 сая гэж байгаа 2018 оных. За энд 2017 оны GXR загвар энэ дизел автомат. Тонголж унахад за тэгээд унахад хамгийн тохиромжтой автомашин. Бас нэг олон коноп байхгүй гэдэгээрээ бас давуу талтай. 2017 оны GXR загвар энэ зисэн бор өнгөтэй цагаан шаргал салонтай дизел автомат. 4500 мотортой V8 турботой. Үний хувьд бол 148 сая гэж байгаа шүү. За энд манай бас автомашины зүрхэнд юм гоё. Цагаан евро дизел орж ирж байгаа. Удахгүй бас үнэн гарна. Үнэн арай гараагүй байна. 8-ын хийж дуусааг байгаа түр тавьсан байна. За энд 2016 оны бензин автомат VX High загвар байна. Гоё улаан өнгөтэй бор салонтай. 16 оных 16 онд Альбиасны дилерээсээ гарч ирсэн тэрэг. Үний хувьд бол 168 сая гэж байна. За энд 2018 оны дизел автомат GXR загвар нь үнийн хувьд бол 168 сая гэж байна. За энэ цагаан өнгөтэй дизел хай загвар эсвэл 18 оных энэ гадаа унж үзэж явах шиг байна. Гараа явцсан байна. За энд 2019 оны 20 оны 6 сард оржсэн 40,000 км явсан бензин автомат VX хай загвар байна. Үнийн хувьд бол 255 сая гэж байгаа. За нөгөө G класс маань зарагдаж явсан. G маань зарагдсан байна. 2020 оны Supreme загвар байна. Үний хувьд бол 435 сая гэж байна. За энд 18 оны 570 байна. 289 сая. За энд 17 оных байна. 239 сая. 16 оны 570 байна. 235 сая. За энд 2014 оны гайлын бичгтээ 570 шүү. Дунд онтай 14 оны 8 сард үйлдвэрлэгдсэн. Үний хувьд бол 175 сая гэж байгаа шүү. Гайлын бичгтэйгээ байгаа. За энд 13 оны 13 онд орж ирсэн Lexus 570 байна. Үний хувьд бол энэ чи 128 сая гэж байгаа шүү. За алин байгаа 570 200-ууд маань энэ байж гин. За. За би дэлгүүр нь аваад. За тэгээ сонирхсан автомашин байвал манай Атлантик имэн гэсэн сайт руу бас ороод үзээрэй. За лайв хийж байгаа пэйж руу бас ороод үзээрэй.
лайва ингээд дуусгая. Лайвных маань гарны маань цэник, усны маань цэник дуусж байна. Цаг 10 минут та бүхэнтэй ярьсан байна. Ам бас цангаж байна. Гэт сонирхсан автомашин байвал ирээд сонирхоод үзээрэй. Манай дээр бүх төрлийн дугаартай дугааргүй автомашинууд борлуулж байгаа шүү. Манай сайт руу ороод үзчих болно. Өглөөний 9 цагаас оройн 18 цагийн хооронд ажилладаг байгаа шүү. За лайв та маань хамт байсан баярлаа. Өдрийг сайнхан өнгөрүүлээрэ. Өнөөдрийнх нь ажилд бүгдэнд нь амжилт хүсье. Баярлаа. Баяртай.